Гэр бүл судлаач хийсэн байна лээ. Манай Монгол улсад одоо 980 мянган үүрэх байдаг гэнэ. Тэгээ энэ 980 мянган үүрэх дээр Монгол улсын тусгаар тогтнол одоо оршиж байна гэж ингэж хэлсэн байна. Тэгээ би бол энэтэй бас санал нэг байна. Тэгэхээр олон янзын гэр бүл байдаг юм байна л да. 10 төрлийн гэр бүл байна гэж байна тий. Дан гэр бүл, нийлмэл гэр бүл, дунд насны гэр бүл, ахмад насны гэр бүл, залуу гэр бүл, хөгжлийн бэрхшээлтэй, за мөн одоо олон соёлтой гэр бүл, за гэрээт гэр бүл, за хамтран амьдарч гэх мэт тий. Тэгээ энэ дотроос би бол энэ нийлмэл гэр бүл гэдэг асуудлаар бол их сонирхлоо л да. Тэгэхээр нийлмэл гэр бүл бол энэ 980 мянган өрхийн 204 нь Улаанбаатар хотод нийлмэл гэр бүл амьдарч байна гэнэ. Тэгэхээр нийлмэл гэр бүл гэж юуг хэлж байгаа нэхэр 3 буюу түүнээс дээш одоо гэр бүл нэгэн гэрт амьдарч байгааг нийлмэл гэр бүл гэж хэлээд байна л да. Энэ нийлмэл гэр бүлд одоо хамгийн их одоо өртөж одоо хохирогч болж байгаа нь ахмад настнууд байна гэсэн ийм судалгаа гарсан байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр ахмад настнууд маань бас гэр орондоо чөлөөтэй, тайван, сайхан амьдрах ёстой. Гэтэл нөгөө хүүхдүүд нь 2 буюу 3 одоо нийлмэл гэр бүл ингээд амьдраад явчихаар нөгөө ахмадууд чинь одоо тайван сайхан амьдрах. За энэ нийлмэл гэр бүлд гарч байгаа проблем нь одоо юу юм гэхээр үзэл бодлын зөрүү байна, эдийн засгийн хараат байс, ажилгүйдэл гээд маш олон одоо бэрхшээлүүд байгаа учраас хэрүүл шуугаантай одоо ийм тайван бус амьдарч байна гэсэн ийм судалгаа гарсан байна. Тэгэхээр бид нар өнөөдөр нөгөө ахмад настнуудаа хайрлаж, халамжлах энэ бүх зүйл чинь яг энэ статистик тоон дээр бол өөрөөр харагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг бол асуудлыг бол шийдэх ёстой гэж бодож байна. За энэ дээр болохоор энэ нийгмэл гэр бүлийн одоо 60% нь орон сууцны асуудал маш хүндрэлтэй. Тэгэхээр залуу гэр бүлүүд өнөөдөр одоо орон сууцтай болж чадахгүй шүү дээ. 20% нь болохоор амьдрах чадвар одоо байхгүй учраас аав ээжтэйгээ хамт амьдарч байна гэсэн ийм судалгаа гарсан байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр бол манай Монгол улсын хувьд бол хүний хөгжлийн бодлого бол ахмад наснаа тэтгэх, за залуучуудыг болохоор ажил хөдөлмөр хийх тэр бололцоог нь олгох ёстой байхгүй. Тэгэхээр ажил хөдөлмөр хийлээ гэхэд ажлын байраар хандна. Одоо орсон ажлын байр нь боломжийн цалинтай байх ёстой байхгүй. Тэр боломжийн цалин гэж юу хэлээд байгаа гэхээр байрныхаа зээлийг аваад зээлээ төлчихдөг. Үлдснээр нь амьдралаа аваа явчихдаг. Энэ бүх боломжийг л залуучуудад олгох ёстой. Түүнээс залуучуудад бол халамж хэрэггүй байхгүй. Тийм учраас ахмад наснаа бол халамжлах хэрэгтэй. Ахмад насны энэ гэр бүлийг аз жаргалтай байлгахын тулд тэд нар одоо өөрийн гэсэн одоо бид нар юу гэдэг хувийн орон зай гэж ярьдаг шүү дээ. Хувийн орон зайг нь одоо бүрдүүлэх ёстой.